Сайн байна уу? Аа сайн байна. Хүн доор 150 нэг лавксүр. Аа лавксүр ямар айн дээр вэ? Олцгүй л. Йо. Үлдсэн юм шиг надад цаадаг чиж байна Орхоод явсан бүгдээрээ тархад тоглоом юм шиг Харагдаж байна энэ бүх зүйл Биг ин гивийн цохолч Тоглоом шиг цохолын гол түүрийн батар хэм болч Өрхөд тодорхой Харанхуу гуул мар алдахсаар би үнэхээр залхаж байна Цэлбэг нарыг жирийн дүүдээр харахыг үнэхээр хүсэж байна Зарим нэг нь дүрчинцээгөө хаанач Байж болон зарим нэг нь дүрчинцээгөө хийж биш Байж болон ахандоо бол хичээж бас өлж бас Гомдог байсан авхаа байсан болохоор бүх зүйлүүдийг Марцсан байсан харилгаа байсан хамгаалгаа байсан бүх зүйлүүдийг Марцсан байсан гайхаж байсан дараагийн удаа юу болохыг би сонирхож байсан Гэвч үуч болсон бүх зүйл миний эсрэг тал болсон байсан Гүнээсээ гарч хийцэж бүр чадхаа Болсон байсан намаа гичээ бүр нүлтээ Би үнтэй хангалтай байна дараагийн удаа хаалга тогшиход би жаргалтай байна Энэ хийнэж биш энэ миний дамдрал тиймээс Эрэг бүх зовлон хийнэгч үгүй ганцаараа Бүгдийн давч гараад Алхам бүртээ долоо нүлийн цаатрыг харч яваа Энэ хийнэж биш энэ миний дамдрал тиймээс Эрэг бүх зовлон хийнэгч үгүй ганцаараа Бүгдийн давч гараад Алхам бүртээ долоо нүлийн цаатрыг харч яваа Намаг лавгаа гэдэг гэсэн эсэн гэм зүйлэг би Миний инжичгэн орон зэн маш том эрэгчүлөө би Тэндээ таваараа хүлөө бичийн Огдоо дуудаадаггүй бичийн Хүнд итгэл төрүүлээ зүрлээ чүчүгдэг гүхүүгийн гэчийн Би хайр дурлан надад зохгүй бай Хайчуу дүүлэг зас Айдаа гэхтэй хэрэгтэй надад цайхан бүсгэн гүхцэг тас Би бол эксизм би бол эксифер Энэ бүгдийг хэмдэг оруулан гэж бордож гүйсэн хивээр Өрхөө контролыг алтны хин гэдгээ мэдгэн болсон Дэлгээрэн гарад болоод ол зүйлийг гэмтэй чимгсэн байдаг би сэрхээрэ Өрхөө гэрстөө түгчээд гадаас дацдаан Нүрнээр нинээ нэр гэж анхаар нацдаан Имэл түгийн пистаа хүтэж ав чадах юм уу таадар Ганцаараа имэл байсан гимээрэ тусан сэтгэл дамар Цаг нь түхөө дэрүүл эксизм болом чолхон Санаа намрахгүй нүхчээд тамигдий уачин болох бич Энэ хийнэж биш энэ миний дамдрал тиймээс Эрэх бүх зовлон хийнэгч үгүй ганцаараа Бүгдийн давч гараад Алхам бүртээ долоо нүлийн цаатрыг харч яваа Энэ хийнэж биш энэ миний дамдрал тиймээс Эрэх бүх зовлон хийнэгч үгүй ганцаараа Бүгдийн давч гараад Алхам бүртээ долоо нүлийн цаатрыг харч яваа Над таалагдлаа одоо чиний эмоц тэгэл Yarın hatta pançı da hoş dedi. Tidir çi goy orj irj in tsü. Баярлаа. Хэлэх юм алгүй тэнцсэн. За, баярлаа. Чи 18 байж байгаа. Чи 16 настай байна шүү дээ. Тий. Тэгээд ийм чадртай байна гэдэг бол авьяас. За, баярлаа.